Хай. За. Би өнөөдөр захиалга бэлтгэж байна. Ганцхан захиалга болохоор зүгээр нэг бүтэн бичлэг гөрүүлэхээр нөгөө арай богино хаа. Тийм болохоор би итгэхгүйгээр зүгээр шууд рилсээр оруулчихсан заяа. За өнөөдөр би ээж маань ажлын газраас аяны 50 одоо суур ингээд халуун яхад гэдэг. Би яагаад захиалсан бэ гэхээр би ээжэд ажил дээрээ халуун юмсаа аваарай, уух юмсаа аваарай гэд тэгээд өгөөд ээж ажил дээрээ за ер нь ажил дээрээ задлаа гэд ажил дээрээ задлсан чинь тэгсэн баг. За би нөгөө амар дуугарсан ингээд дугуй болох нь ингээд дуугарч амар бүдүү уцлахаа дуурайд тийм болохоор ингээд эндүүгээр эндүүч гайгуулдаг байхгүй юу? Тийм болохоор би эндүүгээр одоо ашиглаж чадахгүй би гар мараа түлчих болохоор паран дээр ингээ манай пар амар хэлчихсэн. Ийм гар түлчих. Тийм болохоор ингээд амар хүнд ном одоо 1 2 3 6 10 ширхэг ном амар хүнд бас нэг хайрцагтай. Одоо би бурхнаа оруулах гэдэг юм л та. Одоо би тэрийг одоо би танарт харуулъя. Одоо зөв яг энэ одоо энэ доор нь ингээд үнэхээр наалцсан. Одоо хэдүүл энийг авцгаая. Тэг чи камер хэлж. Ийм англи хэлний ном нөхгүй юу? Ёо бараг л болцсон байна да. Би нэг зүгээр албаа тавьсан юм аа. За бараг л болсон байна. За энэ арай жоохон зөөн болчихжээ. Үн зөөн бараг л биш юм да. Одоо хэдүүлээс олцгаая. За нэм хөдтэй. Дугуурсан юм хийх байхгүй. Одоо тэгээ дугуурахаараа одоо дандаа бичээдтэй. Одоо энийг саавалж дуусчаад дахиад нэг энийг хийн. Нэмэ гой харагдаж байгаа. Угаасаа фильтргүй ч гэсэн боддог юм шиг. Одоо тэгээд энийг аяа гэж бодоход ингээд тавьчихсан. Зүгээр скотч тавьсан юм. Одоо гой саавална. Тэгээд ээжийг ирэхээр өгч юм заяа. Одоо саалцгаая.